59 төгрөг бодлого 40 кг мастай ачааг цахилгаан хөдөлгөөрөөр тогтмол хурдтай өргөж 8 м өндөр гаргахад 20 секунд хугацааг зарцуулсан байна. Цахилгаан хөдөлгөөрийн хийсэн ажлыг бол цахилгаан хөдөлгөөрийн чадлыг олоо гэсэн байна. А-г нь олъё. Цахилгаан хөдөлгөөрийн АЦХ MGH. Тэгвэл M маань 40 үржих нь 10 үржих нь 8. Энэ дээрээс 403,200 joule ажил хийсэн байх нь хүндийн хүчний эсрэг хийсэн ажил энэ. Ингээд биетэн цахилгаан хөдөлгөөрийн чадлыг бол нэг ч хугацаанд цахилгаан хөдөлгөөрөөс гарч байгаа тэр энергийг л хэлж байгаа. 20 секунд хугацаа зарцуулсан тэрийг T-гээр тэмдэглэж одоохондоо 3200 хуваах нь 20 160 ватт чадалтай хөдөлгөөр байх нэ. Чадалтай холбоотой хэд хэдэн бодлого бодъё. 60 дугаар бодлого 50 кг мастай ачааг 3 м өндөр 5 секунд хугацаанд өргөж гаргасан цахилгаан хөдөлгөөрийн чадлыг олоо. P тэнцүү А хуваах нь T. Энд A нь MGH байх болно. Ингээд T MGH 50-ыг үржих нь G 10 үржих нь 3 м хуваах нь 5 секунд. Энэ хоёр хураагдаад 300 ватт гарах нь байна. 61 750 кг мастай хурдны завь 50 байдлаас хөдөлж 3 секунд хугацаанд 100 м/сек хурдтай болсон байна. Ингээд 10 секунд хугацаанд завны хийх ажлыг болох нь байна. Завны чадлыг морины хүчээр илэрхийлэх нь байна. Би ямар ч байсан хурдны завны хөдөлгөөрийнх нь чадлыг нэхлээд олчихъя. Тэр бол юутай тэнцэх вэ? Ажлыг хугацаанд хуваасантаа тэнцэнэ. Харин ажил юутай тэнцэх вэ гэвэл энэ дээр хурд өгсөн байгаа учраас кинетик энерги өөрчлөлтөд тэнцэнэ. 2-1 эцсийн хурдны квадрат хасах нь 2-1 анхны хурдны квадрат. Анхны хурд нь 50 байдлаас хөдөлсөн учраас тэг ингээд А гэдэг бол 2-1-ийг үржих нь масс тэр нь 750. Ингээд 100 м/сек хурдтай болсон. 375-ыг үржих нь 10-6 зэрэг гарах нь байна. Ийм хэмжээний ажил хийсэн байна. Асар их ажил хийсэн байна. Энийг 3 секундэд хийсэн гэж байна. Хөдөлгөөрийн чадлыг бол 375-ыг үржих нь 10-6 хуваах нь 3 секунд. Хэд гарах вэ? 125-ыг үржих нь 10-6 зэрэг ватт. За 16 зэрэг гэдэг бол мегагаар илэрхийлэгддэг. Тэгвэл бүгдээр ингэж бичиж болох нь байна. 125 мегаватт юм байна. Ямар их юм бэ? Завны чадлыг морины хүчээр илэрхийлээ гэсэн байна. За 10 секундэд хийх ажлыг нь олчих бүгдээр A10 бичиж түүнийг P бүрчих нь T штрих. За P маань энэ дээр 125 10-6 зэрэг үржих нь 10. Буюу энэ ажил маань 125-ыг үржих нь 10-7 зэрэг joule байх нэ. Чадлыг морины хүчээр илэрхийл. Тэгвэл вэ штэ. Тэгвэл ингэнэ. 125-ыг үржих нь 10-6 x нөгөө тэгвэр 1 имхээ 750 юм байна. За ингээд x-ийг олё эндээс. X гэдэг бол 125 10-6-г 1-ээр үржүүлээд 750 тугаанал. Энэ нь ойролцоогоор ингэж гарч байгаа юм байна. 1 6 6 6 за ингэж 7 байх нэ морины хүч. 1667 морины хүчтэй тэнцэх юм. 62 дугаар бодлого 18 км/цаг хурдтай хөдлөх 8 тонн мастай ачааны машин 10 секунд хугацаанд 36 км/цаг хурдтай болсон юм байна. 18 км/цаг хэдэн метр секунд вэ? 5 м/сек. Тэгвэл 36 нь 10 м/сек болох нь ойлгомжтой. 5-аас 10 м/сек болж кинетик энерги нь өссөн байна. Ачааны машины кинетик энергийн өөрчлөлтийг бол за олъё. 2-1 m эцсийн хурдны квадрат хасах нь анхны хурдны квадрат тэнцүү. 2-1 8 тонн 8-ыг үржих нь 10-3 зэрэг килограмм. Эцсийн хурд нь 10 10-ын квадрат 5-ын квадрат 4000 үржих нь 100-аас хасах нь 25 75 дельта ик тэнцүү 475 28 30 за 300 үржих нь 10-3 зэрэг joule 300 киложоул гарах нь энэ дээрс. Машины хөдөлгөөрийн чадлыг морины хүчээр илэрхийлээ гэсэн байна. Тэгвэл чадлыг нь олчих.
Delta IK тэр маань ажил хуваах нь T ингээд 300 үржих нь 10-3 зэрэг хуваах нь 10 12 зэрэг 30-ыг үржих нь 10-3 зэрэг ватт 30 кВт чадалтай байж машины хөдөлгөөний чадлыг морины хүчээр илэрхийл 1 имхэн 750 юм бол 30,000 ватт нь хэдэн имхэ вэ? X тэнцүү 40 морины хүч. 63 дахь бодлого бодъё. 60 кг астаачаа 3 м өндөр 10 секунд хугацаанд өргөж гаргав. Цахилгаан хөдөлгөөр 2000 Ж энерги зарцуулсан бол хөдөлгөөрийн ашиглуулын коэффициент болон чадлыг бүгдээр олох нэ. Эхлээд хийсэн ажлыг нь олчих. mgh тэр нь 60-ыг үржих нь 10-ыг үржих нь 3 энэ дээрээс 1800 Ж ашигтай ажил хийсэн байна. Чадлыг нь олъё. Яг энэ 1800 хийхэд ямар чадал гаргасан бэ? 10 туваач 180 ватт чадал гаргасан байна. Гэхдээ энэ бол зөвхөн энэ ажлыг хийхэд зарцуулагдж байгаа чадал гэсэн үг. Цаатлынх нь хөдөлгөөрийн чадал нь бол өөр байна. Үүнээс их байх учиртай. Яагаад вэ гэхээр 1800 Ж ажил хийчихэд байдаг. Гэтэл цаанаас нь 2000 Ж энерги өгсөн байгаа хөдөлгөөрт. Ингээд ашиглуулын коэффициентийг олох юм бол ашигтай ажлыг нийт энергит нь хуваагаад 100% үржүүлчих бүгдээрээ. Ашигтай ажил нь хэд гарсан? 1800. Хэдийг өгсөн? 2000-ыг өгсөн. 0.900-аар үржүүл 90% ашиглуулын коэффициент байх нь. Ингэж бодож болно. 90%-ийн чадал нь 180 ватт юм бол 100%-ийн чадал нь X ваттал гэсэн үг. X гэхээр нэг ч дөө P' гэж. P'. Энд дээрээс P'-ийг олъё бүгдээрээ. 180-ыг 100-аар үржүүлээд 90 хуваанаар энэ дээрээс хэдэн ватт? 200 ватт чадалтай хөдөлгөөр байжээ. 64 дээр 8000 кг маста лифт 1 секунд хугацаанд 4 м дэвшлээ. Лифтийг татах хөдөлгөөрийн ашиглуулын коэффициент нь 64% бол хөдөлгөөрийн чадлыг олоо гэж хэлсэн байна. За ямар ч байсан энэ чадлыг олчих бүгдээр энэ дээрээс яасан бэ гэвэл mgh-ыг хуваах нь T. mgh 8000 үржих нь 10 үржих нь 4 м хуваах нь 1 секунд 4832 32-ыг үржих нь 10-ийн 4 зэрэг ватт. Энэ нь ашигтай чадал. Нөгөө бүр яг цаанаас өгсөн чадал нь өөр байгаад байгаа. Энэ чинь өөрөө 64%-ийг л илэрхийлж байгаа байхгүй юу? Тэгвэл 100% нь хэд байх юм бэ гэж түүнийг P' гэх. P' тэнцүү 32-ыг үржих нь 10-ийн 4 зэрэг 100% хуваах нь 64%. 500,000 ватт чадалтай байх нэ.